Сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгээр амтад тангуулуу хийсэн байгаа. Орцонд маань хідэн ширхэг гүзээлцэг нь 200 г сахар, 80 мл ус, хідэн ширхэг нарийнхан мод орно. Бүх орцжоороо бичлэг болгоны дор мэдээлэл хэсэг давхар оруулсан байгаа. Ороод үзээрэй. Эхлээд гүзээлцэгнүүдээ ингээд нарийнхан модондоо хатгаад өгнө. Өмнө нь сайн угаа цэвэрлээд хүнсний цаасаар арчаад чийггүй болгосон байх ёстой. Ийм болсон байна. Одоо сахар ус хоёроо холиод плетгийнхаа бага хэмдээр буцалгана. Ингэхдээ хутгуураар хутгаж огт болохгүй. Яг энэ чигээр нь буцалгаж болгоно. Би нэгээс өсвөртөл халдаг плетгний 3 дахь хэмдээр нь ойролцоогоор 20 минут болгосон байгаа. Ийм болоод ирэхээр нь хутгуураар бага зэргийг аваад хүйтэн усанд хийгээд шалгаж бас болно. Ийм хатуу байвал болсон гэсэн үг. Хэрвээ зөөлөн байвал үргэлжлүүлээд бага зэрэг буцалгаад ахаад шалгаад үзээрэй. Одоо плетгнээсээ аваад гүзээлцэгнүүдээ ингээд дүүрээд өгнө. Хэрвээ гүзээлцэгнээр хийх бол зөөлрсөн биш хатуувтар шинэ гүзээлцэг хэрэглээрэй. Би зөвхөн гүзээлцэг жимсээр хийсэн байгаа. Өөрийнхөө дуртай ямар ч төрлийн жимсээр хийж бас болно. Ийм болохоор нь хэдэн минут хатаагаад тавьчихна. Ингээд амтад тангуулуу маань бэлэн боллоо. Хийж үзээ сэтгэгдлээ дор комент хэсэгт үлдээгээрэй. Амжилт хүсье. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.